авлага ялтхыг би сэтгүүлч бадарч энэ жаргалмаа. Энэ бол та бүхэнд уулзаж студид ярилцахаар байгууллагч нөгөөгийн яамны бодлого хэрэгжилтийн зохицуулах хатын дараг ганц тулгыг студид ирсэн байгаа. Дурлагыг хүлээж хүрэлцээрс танд баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр Монгол Улсад ой салбар үйлчлүүлэгчдийн 90 жилийн ойс өнөөдөр тохиож байгаа гэсэн. Өнөөдөр бас ойчд маань Улаанбаатар хотноо чуулж байгаа гэдэг мэдээлэл байгаа л да. Яг ер нь ой салбарын үйлчлүүлэгчийг хэдийд та үүссэн гэж тэмдэглэсэн байдаг юм бэ? За шин цагийн одоо айн салбар маань 1923 онд сангийн яамны дэргэд баялагийг бадруулах хэлтс нэртэй юм хэлцтэй байгуулагтад энэ доон баялагийг одоо зөв зөвхөн ашиглах хамгаалах асуудлыг хариуцж ирсэн. Энэ үед л нөгөө бидний хилээд саншигсан алдарт гоожин буюу одоо айн оос баялаг ашиглахад алгадаг зөвшөөрөл төлбөрийн асуудал хэрэгцсэн байна. 1924 онд ажилтурийн аж ахуйн явдлын яам 6 хэлцтэй байгуулагдсанаас бас нэг хэлц нь ойн баялагийг ашиглах хамгаалах хэлц байсан. За тэгээд Монгол хоондоос Улаанбаатар хот, Ерөө, Онон, Хөвсгөлд данхны ойнгууд байгуулагдсан юм байдаг юм байна. За түүхэн бас одоо сурвалж засах юм бол бид чинь бол одоо олон мянган жилийн түүхтэй ардман. 1232 онд Өвөд хаан Морин өртөөнд дагав. Мод тарих зориг болгож одоо мод дээр ингээд гадны дотны засаас аялагч нар тэмдэглэж үлдээсэн ийм бас түүхтэй байдаг юм байна л да. Тэгэхээр бид энэ айжуулах, хойг хамгаалах бас л одоо олон мянган жилийн түүх соёлтой ардам багмаа. Тэг шин цагийн түүх маань бол 1923 он, 1924 он анхны одоо англиц байгуулагдсанаар. Ангууд байгуулагдсанаар. Шинэ цагийн газрын үед тийм ээ бас айн оо тоолгоо явуулж айгаа тоолох хөстэй айн үндэсний хөтөлбөрөө бид баталж чадлаа гэдэг ай бас арай өөр оо байдлаар хандах эн чиг хандлагыг бий болгож чадсан. Яг өнөөдрийн байдлаар ажил ямар хэмжээнд явагдаж байна гэж таалах. Өнөөдөр ойчид та бүхнээс юу хүсэж байна? Нэг бол ингээд ойг хамгаалах тогтолцоог бүрдүүлээ. Бид нар ашиглах ногоон модыг их хэмжээгээр ашиглах байсан өмнөх одоо жилүүд ихэд түүхээс татгалзаж чадлаа. А гэхдээ ойн байлгыг зөв зөвхөн ашиглах хэрэгтэй. Гэхдээ ойг цэвэрлэж, ойн төлөв байдлыг сайжруулах юм бол бас одоо ялгууртаа одоо төлбөртэй болж байгаа. Гоожин гоожинтай болж байна. А нүгүүлээсээ бид бас импортоор оруулж ирж байгаа модон бүтээгдэхүүн бэлтгэлтэрээ бас гайлын натурал тэглэлээ. За энэ хүрээнд ч одоо 2013 оны эхний 6 сарыг 14-ны эхний 6 сартай харьцуулах юм бол гайлаар орж ирсэн модон бүтээгдэхүүн бол 20 дахин нэмэгдсэн байна. Гэхдээ энэ баялагийг бид нар Монгол Улсынхаа байн сангаас авсан бол магадгүй 30 орчим тэрбум төгрөгтэй дүүц хөөц хэмжээний одоо ойн экологийн эдийн засгийн ойгоо хамгаалж үлджээ. Нөгөө талаас хэрэглээ байна. Бид нар нэгэнт одоо Сибирийн маш том ойн баялагын хажууд байх юм бол ашиглая. Эндээс хүртээ. Аа бид одоо Оросын албаны улстай ярьж байна л дээ. Зөвхөн алтан болов хамтаас биш ингээд манай хойд хөрштөө хэлж байгаа бүх хамтуудаар мод мутагт хүнийг бас чөлөөтэй импортлох тогтолцоог олох талаар бас хэрэгэлцээг эхлүүлээд байж байна. Ер нь монголчууд энэ модон идэлийг хэрэглэе гэх юм бол ямар судалгаа гэдэг вэ? За манай ойн судалгаа хөгжлийн төв 2013 онд хийсэн судалгаагаар ер нь манай зах зээлийн жилдээ 3 сая куб метр модон бүтээгдэхүүний хэрэглээ байгаа юм байна. Үүнээс одоо 2 тэрбум орчим түлшний хэрэгцээ юм байна. 2 сая куб нь үлдсэн 1 сая нь бол одоо хэрэглээнд шаарлагтай юм байна гэсэн юм байна л даа. За шинжлэх ухааны газар бол ингээд ойн тариф одоо шинжиллээ. Бид ингээд 2-3 дахин ойжуулах тарифуудаа шинжилсэн. Тэр ингээд ойд одоо ойн салбарт хөрөнгө оруулах, ялангуяа ойжуулах чиглэлийн үйл ажиллагаа дэмжих тогтолцоотой боллоо. За хувийн хөрөнгөөр хийгдсэн ой бас худалдан авах орнтой боллоо. Анхны бас ой худалдаж авах ажиллагаа ойрын 2 жил бас эхэлчихсэн байна. Төрөөс ойн талаар баримтлах бодлого бол засгийн газараа батлагдаж их хурлд өргөн баригдсан. Та сайн ойн толгой дуртлаа. Анхудаа бид нэгэд нэг жилийн дотор Монгол Улсын 18 сая ойг шинчилж тоолох ажлыг Германы хамт ажиллагааны хөтөлбөртөө хамтарч хийлээ. За энэ бол бас өмнөх тоологуудаас өөр аргачлаар хийгдэж байна. Бид нар ингээд ойн одоо нөөцөө тооцоос гадна манай ой хэр хэмжээний
одоо нүүрс төрөгч шингээдгийн хэрэмжид хүчил төрөгч ялруулах хүчин чадалтай юм бэ гэдэг ч юм уу. Бас одоо ойг хамгаалсан тохиолдолд бид нар одоо энэ дэлхийн долларын эсрэг энэ олон арга хэмжээний зүгээс ой хамгаалсан хүчинд бас одоо тодорхой төлбөрийн механизм байх бас бололцоог шатанда шатны хийж рэд нэмэх гэсэн одоо нүбийн гишүүн 52 байгууллага оролцсон олон улсын хөтөлбөрт Монгол улсын хөтөлбөр энэ хойд зүгийн одоо сэрүүн бүсийн ойн анхны төсөл болж энэ 6 сард Перу улс болсон чуулганы батлагдлаа. Тэр чуулганы үеэр яригдчихсэн санаж байна л. Өөрөөр хэлбэл Монгол улс ногоон хөгжлийг одоо тийм ээ маш шуургаар одоо хэрэгжүүлж чадаж байгаа улс орны жишэг болж ирсэн тийм ээ. Тэгэхээр өнөөдөр энэ байдлаар энэ ногоон хөгжлийн бодлогод энэ ойн асуудлыг хэрхэн яаж туссан байдаг юм бэ? Тэгээ ногоон хөгжлийн бодлогын баримтчдэр бол тусгасан. Дээр нэгтээ бүр одоо Усыг хурл соёрхон батрахаар төрөөс ойн талаар баримтлах байдал бодлогын баримт бичих гэсэн ийм том хөтөлбөр орж байгаа. Удахгүй ойн үндэсний хөтөлбөр нь 15 онд маань энэ одоо хэрэгжиж дуусна. Дараагийн шатны ойн одоо хөтөлбөрийг хэлэлцүүлж батлах хэвээр. Ер нь ойн бүтцээ хэр зөв тодорхойлж чаддаг бол зөв магадгүй нөхөн сэргээх шаарлалтай одоо ойн модны төрөлч гэдэг юм уу тийм ээ. Тэр бүгдээ гаргаж чаддаг болов судалгаагаар. Одоо тоолохоор энэ тоог цоцолыг гаргах уу? Өмнө ойн цохон боголт гэж ерөнхийдөө нийтдээ бид чинь сүүлийн 10 жил 14 саягаад ойн цохон боголт уу ойн зорглолыг хийсэн байдаг. А тэгэхээр ингээд төлөв байдлын онцлогуудыг гаргадаг энэ 10 жил дотор ингээд ямар өөрчлөлтүүд гарсан нь бол үрдэгдэг ямар хэсэгтэй ой маань багсуу ямар хэсэгтэй нэмэгдв гэдэг энэ зорглолууд гардаг л да. А ойг нөхөн сэргийх ажил бол ингээд биднэрт манай ойн санд учирсан хамгийн том хохирол маань бол одоо энэ сүүлийн жилүүдэд үссэн 1.2 саяга төмөр төрсэн байна. Бас одоо орхоо шавж идэгсэн бас нэлээх юм жин. Үнэн хэрэг дээр хүний одоо гэдэг манай хүний хэрэглээ бас бүр одоо хуучин тогтолцооны үед бүхлүүдэн ашиглалтын яам байх үеийн одоо айд олборлолт төрсэн юм аа нэлэр ингээд энэ 2 саяын эхний 2 одоо хэмжээний хохирлосоо. Айгүй баг хэмжээнд. За энэ хугацаанд бас Монголын төрөөс 124 мянгаг ингээд сайн мод огтлт төрцөн бол мэдээ 230 мянгаг ингээд нөхөн сэргээх, байгалийн ясаар сэргээх, дэмжлэг үзүүлэх, ойжуулах ажлыг хийж ирсэн байна. Тэгэхээр аль ч засгийн үед, аль ч одоо нийгмийн үед ойн байлгыг хамгаалах, сэргээх ажил бол нэн тэргүүний зорилт байж ирсэн байна. Өнөөдөр байдлаар бас ойг хамгаалахын ажил дээр иргэдийн нөхөрлөл ихээхэн үүрэг гүйцэтгэж байгаа гэдэг мэдээл байдаг шүү дээ тийм ээ. Өнөөдөр байдлаар нийт хичнээн нөхөрлөл энэ ойн санд ажиллаж байна. Иргэдийн нөхөрлөлийг дэмж хөшүүргийг та бүхэн хийж чадсан гэж хэлж чадах уу? За нөхөрлөл бол байгууллагын ажил маань дөнгөж сайхан эхэлж байсан. Гэтэл одоо энэ өнгөрсөн жилүүдэд 1262 нөхөрлөл, 5000 өрх, 21000 одоо иргэн нөхөрлөл хамрагдаж нийтдээ 2 сая 300 мянган га ойг одоо хамгаалж байгаа. Нөхөрлөл ингээд иргэдийн сайн дурын одоо байгууллага. Гол нь бол хамгаалтын одоо чиглэлээр тодорхой хэмжээнд бэхжиж чадлаа. Нөхөрлөлд хамгаалж байгаа ойн санд баан бол одоо зэрлэг ойн амтан буцан одоо суурших. За ойн төмөр одоо богино хугацаанд илрүүлж унтраах. За зөөвсд ашиглалт одоо хулгаамад багсах гэдэг бол нэгэн одоо сөрөмдөл байж байгаа. Тэгэхээр ойн нөхөрлөлүүдийг төвшөөрлөн одоо ойг хамгаалах, ойн баялагийг ашиглах одоо төрийн бодлого бол зүв байж ээ гэдэг нь ингээд харагдчихээн. Та зөв сэнд хөтж юм л да. Яаж дэмжих вэ? Тэгэхээр бид өнгөрсөн жил хөдөлмөрийн амтайгаа хамтарч 1000 одоо ойн салбарын ажилчин одоо ойн техник одоо мод үржүүлэгч техникч гэдэг юм те ойжуулагч гэсэн олон чиглэлээр ингээд мэрэгжлийн боловсруулагчдын бэлтгэх тогтолцоон дээр ажиллаж байна. Хөвсгөл болгон бас одоо Сэлэнг аймгийн мэрэгжлийн сургалт төлөрийн төвүүд дээр бас тодорхой шинжилгээд хийж багш нараа бэлтлээ. Сургалтын баазаа бас одоо сайжруулах хөрөнгө оруулалтыг хийж байна. Тэгэхээр нэгдүгээрт ойн нөхөрлөлийн гишүүд маань өөрсдөө чадамжтай байх хэрэгтэй болж байгаа. Шинжлэх ухааны болон ингээд ойг нөхөн сэргийг чадамжтай байх хэрэгтэй. За магдгүй энэ дотроос зохион байгуулалтанд орж одоо ажхуйн нэг жим одоо статустай болж ийж хуулийн хэлэхэд энэ статустай болж ийж бас ойгоо цэвэрлэх арчилгаа цэвэрлэх нөхцөлт хийх гэх зэрэг одоо энэ шат шатны ажлууд хийх хэрэгтэй. Бид нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагатай хамтран
энэ онд эхлүүлэхэд 100 одоо нөхөрлийг дөрвөн аймгийн 100 нөхөрлийг ингэдэг бас бэхжүүлэх нийтдээ 3 орчим сая долларын бас төсөл хэрэгжүүлж эхэлж байгаа юм байна тийм. Бас нэлээд том ахс авчирна гэж найдаж байна. Тас ярианд дурлаа шүү дээ. Мэргэжил сурвалт үйлдвэрлэлийн төвүүд дээр бас тийм ээ мэргэжилтийн бэлтгэлдэр их их анхаарч байна гэж. Үнэхээр мэргэжил сурвалт үйлдвэрлэлийн төвүүд одоо мэргэсэн мэргэжлээ сонгох энэ боломжийг бас олгож байгаа энэ цаг үед ойчин бэлтгэх өөрөлд мөл нөхрөлөө мэржлийн хүмүүсээр одоо бүрдүүлэх тал дээр ерөнхийдөө анхаарч байна. Ер нь бол шаардлагатай гэх юм бол энэ чинь ой нөхрөлөөд орон нутгад тааж байгаа ой аж ахуйн байгууллагууд дээр ингээд нийт 10 орчим мянган мэргэжлийн ажилчин боловсон хэрэгтэй гэсэн юм судалгаа байгаа. Тэгэхээр бид сайн хэлсэн 3 4 хүн аймгийн мэргэжлийн сургалт үйлдвэрийн төвүүд дээр биш болдгосон бол бүх аймгийн сургалт үйлдвэрийн төвүүд дээр ой мэргэжлийн ажилчин бэлтдэг, ойжуулагч бэлтдэг тийм ээ. Ой техникч бэлтдэг, ой хөрөөчин бэлтдэг. Бэлтгэдэг энэ сургалтын тогтолцоог сайжруулмаар байна. Энэ чиглэлээр бол шинжилгээний яамтай хамтран бас одоо сургалтын бааз хөрөнгө оруулалт хийх. Мэргэжлийн боловсон хүчин сургагч нарыг бэлтгэх. Сургалтын одоо баазуудыг хүсөдөд бий болох ажил хийх ёстой. За энэ одоо бид чинь сумын болон сум дундын анги 40 гаруй усан хэмжээнд ажиллаж байна. Энэ ангиудаар бол анхан шатны одоо ой мэргэжлийн арга зөвлөгөө өгөх, ойг тусгаарлах, ой гарал үүслийг тодорхойлох гэсэн олон чиглэлийн ажлууд явдаг. Бас мод уржуулгын одоо талбаас станцуудыг байгуулж байна. Энэ бас тодорхой хэмжээгээр бас энэ ой ангиуд дээр төр ойрын хэдэн жил нэлээд бас баггүй хөрөнгө оруулалт хийж энэ дэд үтцийг бий болгох, орчны бий болгох тал дээр ажил зохион байгуулж байна. Ер нь энэ ойг нөхөн сэргээх тал дээр бас тодорхой хэмжээний бодлого байна л да. Би түр бас мэдээлэл уншиж чаад 0.5 га төгөл бий болгоод түүнийг одоо усад худалдах юм уу? Тэгм өмчлөх, өвлүүлэх хэрэгтэй гэдэг ийм зүйл залтажсэн би олж уншсан л да. Яг энэ үржүүлгийн ажил дээр ер нь хэр одоо дэмжлэг үзүүлж чадаж байна вэ? За тэгэд эргээд нөгөө айн одоо сангийн нөгөө үр бүлтгэх асуудалчсан ихээхэн хүндрэлтэй бас маш нарийн одоо тийм ээ ажил үүд юм байлээ шүү дээ энэ тал дээр. За мод үржүүлгийн байгууллагуудын хөвчинчл нийт улсын хэмжээнд их баг тарцуулах чинь нөөцөө ямар хэмжээнд байж байгаа тал дээр ингээд ногоон хөшлийн ам аймаг нийслэлийн байгууллагын газрууд бол мэдээж шат чадандаа дэмжих бодлого баримжилдаг. Бид нар бололцооныхоо хэмжээнд хүлэмж, үрээр хангах, бас одоо усчлуулах төхөөрөмжөөр хангах ажлуудыг хийж байгаа. За таавал хамгийн гол нь манай үрийн бодлого, ой үрийн бодлого ямар байдалтай байгаа мэй гэсэн нэлээд сонирхолтой зүйл байна. Энэ одоо зах зээлийн нийгэм шилжих тогтолцоонд манай орны үрийн одоо бэлтгэх юм стандарт алдагдлаа. Шин хаан бэлтгэсэн мэддэхгүй үрийг л төгөөж авч одоо үр бэлтгэсэн үрээр хангасан гэсэн асуудал ярьж байна. Сайн бид Германы амтай ажиллагааны нийгмийн мэрэгжлийнүүд дээр ингээд манай үр бэлтгэх тогтолцоон дээр бас судалгаа хийж үзлээ. Энэ үр гэдэг бол энэ амьдралын одоо бүхэл одоо тийм ээ гинжин хэлхэний хамгийн одоо торгон цэг. Зарим улс орнууд энэ бол үрийн бод үр хангах тарцуулагчийн хангах бүр төрийн хатуу хяналтанд төртлөөд юм билээ л дээ. Австрал, Шинэ Зеланд гэсэн хотууд. Яг л харь төрөл зүйлийг одоо байгалийнхаа одоо нутгарныхаа ойд алдаж маш хэмжээний хохирлуулжсэн дэлхийн нийтийн гашуун сургамж байдаг. Нүүдлээс ер нь юу юм л да. Генетикийн хувьд бүр генетикийн төвшин хамгийн эрүүл үр. Байж ижил ингээд бид нар ойжуулах ажилдаа зарцуулах та дүнс биш. Одоо манай айн салбарын хилдэлтэй хээсэний тахираа гэсэн бүр домогтой байгаа. Яадын гэсэн буруу үрвэлдэж яад ойжуулсан чинь нэрээсээ юм ташраараа тахираа байдаг. Яагаад үлдэн бэ? Шаарлах хангахгүй одоо айн үр тарцаар одоо тарих юм бол ингээд бас айн айн мэн муха олддог. Шаарлах хангах залтагддаг тийм ээ. Тий. Ай нөхрөлөөн үйл ажиллагаатай танилцаад бас ингээд ойд ажиллаж байхад үнэхээр тэр үржүүлгийн ажил дээр их их анхаарал. За нэг иймэрхүү талбай дээр тарьсан байсан нуу суулгацаа жаргалмаа энэ бол богд уулын бараг тэтэн аман тэтэн га талбайг ойжуулах ийм ой шүү дээ гэдэг хэлэхээр би гайхчихсан байхгүй. Ийм их юм нуу уулыг бүрхэн гэж өгд гайхчихсан. Тэгэхээр тэтгэрийн хөтөлбөр бол нөгөөд үлгэтэй хүмүүсийг хүн болгохтой адил хэмжээний тийм хөтөлбөр шаарддаг юм байл л дээ. Тийм ээ. Үнэхээр одоо та аягүй сайн анзаарсан байна л да. Би сайн одоо үнэхээр технологиор хийгдсэн жижигхэн магадгүй бид нар нэг соот гжирдэг 100 соотоос бараг сая хүртэлх тийм ээ сайн чанарын ойн одоо тарц
нэг хүртэл бэлтгэдэг юм тогтолцоо юм л да. Бид нар саяхан Бендрийн анги манай дондон дор байгуулагдсан 80 жилийн төгтөө анги. Би бас яг хинтээ дорн доор явж байдаг. Аа зөв. Та зөв зөв. Тэгэхээр чи тэнд бол одоо үнэхээр тэр уламжлалаа хадгалж чадсан үеийн ихний бүтээсэн энэ айн өр бэлтгэх тогтолцоо. Айн тарцыг суулгацыг бэлтгэх тогтолцоо гайхамшигт ажиллаж байгаа. Тэгэхээр бас энэ уламжлалаа хадгалаад бас орчин үеийн хөл нийлүүлэн ажиллах шаардлагатай. Би найрагчид нөгөө дүрсээ өгөхийг хүсэж байна. Өөрөөр хэлбэл би зочинтой тэр дүрсээ өгч чадчих мэдээлэл өгч чий гэж бодож байна л да. Бараад айн Петрочайнад Ачин Тамсаг гэдэг компани одоо олборлож байгаа нефтийн хог шаар байгаль орчны маш ихээр сүйтгэж байгаа дүрсээ таарч байна тийм ээ. Энэ хог шаарын асуудал байгаль орчны ногоо хөлийг шийтгэж өгөхгүй байсаар өнөөдрийг одоо хурч байгаа нь 2-3 жилийн нүрийг үтсэх асуудал боллоо гэдэг зүйлийг тухайн орон нутгийн иргэд ярьсан байна. Манай сэтгүүлч улам барийн мэдээлэл бэлтгэж ирсэн. Энэ талаар хэд ойрны дараа би танаас тодруулъя. Олон. Хамгийн их хандлагыг тав хүн байрлаа. Би Бадарсын жаргалмаа. Өнөөдөр байгаль орчны ногоон хөгжлийн яамны бодлогын хэрэгжилтэд зохицуулах газрын дараа гамт тулах та ярилцж байна. Үүнхээр Монгол улс ногоон хөгжлөөрөө бас одоо Аз та дэлхийд тэргүүлж байгаа энэ цаг үед бид бас байгаль орчны нөхөн сэргээ шийдэм байгаль орчны сүйтгэхгүй байх, хордуулахгүй байх талаар ихэнх том хэмжээний бодлого барьдаг байхад та тэрээс сурсахааны өмнө үзүүлсэн шүү дээ. Тэгвэл Хинтэн аймгийн уушаа Дарнад аймагт Петрочайны дайчин тамсаг компани одоо олборлолтын талбай хажуухан ихэнх хэмжээний хог шар хаяжсан. За тэр нь бараг 2-3 жил болчихсон. Асуудлыг нь байгаль орчны ногоон хөгжлийн яам шийдэж өгөхгүй байна гэдэг зүйлийг одоо орон нутгийнхаа ярьсан л энэ талаар та тайлбарлаач. Яагаад асуудлыг шийдэж өгөхгүй байгаа юм? За шийдэх асуудал бол бид бол жилжилийн байгаль хамгаалалт төлөвийг нь баталдгийн. За би бас таны адилаар яг одоо өдөгөөс жилийн өмнө 2013 оны 7 сард яамны томилтоор ажилласан. Байгаль орчны ногоон хөгжлийн яамны мэрэгчлэнүүд Дорнод аймгийн мэрэгжлийн хяналтын байцаагч нартай ажилласан юм. Тэгээд яг та нүүн сайнаас онцруулж явж байгаа компани байх шүү. Гэхдээ та нар онц сурхаараа болоогүй шүү. Та нарт байж байгаа хэдэн тодорхой одоо асуудлыг шийдэрэй гэж бид нар хугацаатаа үргэгийг 2 сарын хугацаатаа 10 сарын 13-ны 10 сарын 15-ыг одоо дуусгах хугацаанд өгсөн юм аа. За. Тэгээд энэ хугацаанд одоо энэ компани бол төрөвтэй санаачлал гаргаагүй. За, таны хэлж байгаа тэр нефтэнтэй бохирсон хөрс одоо янз бүрийн одоо бүр механик хог хаягдал нийлчихсэн 1-2 га гэжэлсэн нийтдээ 10-15 мянган орчим куб метр ийм шорон оолго байна. Энийг дэглэхтэй бол бүр одоо Сохо компани үеэс л одоо тухайн талбай төрөмлөгцсөн юм одоо нэг газар асгасаар байгаад өдөд хөржээ. Тэгээд бид бол ингээд та нар богино хугацаанд энийг нөхөн сэргээ эн энэ бохирдлыг одоо чөл арилга гэсэн үг өгсөн юм аа. Тэгсэн яа гэв би одоо Монгол улсад тодорхой стандарт аргачлал байдаг юм уу? Яаж ч бид нар мэрэгжлийн зөвлөгөө өгөөч гэсэн. Бид нар тодорхой хэмжээний зөвлөмжүүдийг бас өгсөн. Портретийг хэл технологийн одоо төвшил хийх гэж бас ирсэн бас Монголын компаниудтай уулзуулад бүр би вэчлэн энэ компани талбайгаас дээж авч Москвад лабораторийн туршилтанд орсон юм. За тэр туршилтад ямар туршилт байсан бэ гэхээр нефтийн шорог ингээд одоо бактерийн аргаар идүүлж бичил бактерийн идүүлж бичлүүднэр идүүлж ер нь одоо нэг 9-12 сарын дараа ингээд ногоон урмал ургуцах орох хэмжээний тийм одоо технологи нэвтэрч болох нэ Монголын агуулгад энэ бол орсуудлахт манай байгаль цагаурын төстөө боломжсгалтай бус учраас бид орсын бас мэрэгсэн хүрээлэн сонгож хэлгэсэн л дээ. Бид нар байгаль орчны яамдэрэг тэр аливаа компани асуудал байна. Гэвчл технологи нийлүүлэх компаниуд гэх юм бол бид нар уулзуулах тийм ээ зохицуулах ийм үргийнхаа дагуу хийсэн. Энэ шинжилгээний дүн 6 сард ирж 6 сард ингэдэй энэ компани төлөөллийг байлцуулж яаж ингэдэй нефттэй нефтийн хайгуулаар идэвхтэй ажиллаж байгаа компаниуд төлөөллийг байлгаж яаж. За хэрэгжээ манай Монгол улсад иймэрхүү хөрсний явалгүй эсвэл бид яаж босруулах юм бэ гэж хэлсэн. Гэвч энэ компани арай өөр төрлийн хямд технологи батлуулахаар байгаль орчны ногоон хөгжлийн яам. Тэрний юм бэ гэхээр одоо бидний харж байгаа энэ шорог шатаагаад 100 шатаагаад. 100 шатаах юм уу газар дээр шууд шатаачих юм уу? 100 шатаан л да энэ ч одоо өндөр зэрэгтэй. Одоо энэ тэгтэр чинь
энэ 10000 орчим 15000 орчим куб метр шороо бол ингээд үнс болно. За тэгээд та нар тэр агаарт хэмжээгээр ялгархын хортхийн асуудлыг яаж шийдэж байгаа юм бэ? Тэр энэ дээр доривтой хариу хэлж чадаагүй. Гэхдээ байгуулсан нөгөө хөдөлгөөний бодлоосээ хатуу байр суурь баримтласан. Уучлаараа нэг хохирлыг нөгөө хохирлоор нөхөхгүй. Бид нар нөгөө хөдөлгөөний үзэл баримтлалтаа юм болсон. Танах бас хөл дээрээ тогтсон аж ахуй нэгж байж ш, тийм ээ. Арай өөр технологи нэвтрүүлээч. Магадгүй бактерийн аргын нэвтрүүлэгч орж иж байгаа хэд хэдэн компаниуд байна. Энэ компаниудаа сонголт хийж байгаа. Энэ аргаа хийгээч, хэрэгжүүлээч гэдэг шаардлагыг мөн жилийнхээ ой дээр 2014 оны 7 сард газрын төсний хэрэглэх газар одоо энэ хэрэгцэн ажиллаж байгаа засгийн газрын агентлагт байгуулсан нөгөө хөгжлийн сайдын бас зөвлөмжийг хүргэсэн байна. Харамсалтай нь өнөөдөр хүртэл хийсэнгүй. За энд дуртуу цанд байх юм бол мэдээж энэ бол доошоо нэвчнэ. Газрын хөрсөө бохирдуулна. Магадгүй хэд удах юм бол энэ доошоос газрын хөрсний усанд нөлөөлж усаа бохирдуулах юм уу? Эрсдэл л их байна. Нөгөө харамч хүн хэд дахин төлдөг гэдэг үг өгдөг шүү дээ. Байгаль орчны яам нь харамлаад байгаа юм уу? Эсвэл нөгөө компани мөнгө гаргахаас харамлаад байгаа юм уу? 2-3 жил болсон чинь хөрсөндөө нэвчтгээд нэвчээд нөгөө тэр газрын өнгөнийхөө усанд нь нөлөөлөд байгаль орчны нөгөө хөлс уугаад түүнээс илүүтэй их тий хүн байгаль орчинд хор хөмөл уцуулах тэр нөхцөлд бий болсон юм шүү дээ. За бид газрын хөрсөд бид одоо дахиад шинжилгээгээд тийм дотор нотох хэвээр байна. Мэдээж энэ нөхөн сэргээлт эхлэхтэн гэдэг нөхөн сэргээлтийн эхний төлөв байдлыг тодорхойлно л доо. Орон нутгийн байгаль хамгаалагч, орон нутгийн байгаль орчны одоо байцаагч нар хамтарч ижил гэдэг. За нүүхүүд хэр хэмжээний яг одоо хөрсийг зайлуулв. За яг нүүхүүийн одоо нэвчлэлтийн байдлын хэмжээнд байв. Шаардлага дээр үсэх юм бол газрын гүний гүнлүүгөөс тодорхой хэмжээний өрөмжлөгийг явуулж тийм энэ нэвчлэлт аль шатандаа хүртэл явсан юм бэ? Дээр байж байгаа 10000 куб метрээс доошоо хэд байгаа юм бэ гэдгийг бас тодорхойлох хэвээр. Тэгжээж ингэж энэ нөхөн сэргээлт бол тодорхой төлөвлөгөөний дагуу хийгдэж улсын комисс хөдөлгөөлж энэ нөхөн сэргээлтийг нөхөн сэргээлтч тооцох хэвээр байна. Одоо арга хэмжээ хийдэд авах уу? Одоо ингэж байсаар цаг хугацаа яваад л өшөөд тий. Дахиад газар хөлтчдөг. Бид арга хэмжээ авч чадахгүйсээр дараа жилдээ дахиад золгоно. Өгнө энэ бактерийн аргыг эхлүүлчих юм бол энэ бичлэгт бол гэдэг агарын температур тгээс тэй шимдүүлчлээд дараа жилдээ өвлийн үед ингээд үйл ажиллагаа зогсоод дараа авраас өөрөө бас идэвхтэй явцдаг. Ийм одоо зогсолтгүй үйл ажиллагаа одоо энэ боловсруулалт нь явагдж байгаа юм л онцлог юм байна л дээ. Тэгэхээр энэ компаниас бид олон удаа бас анхаарч хэлж байна. Танаа зүгээр санаачлах тутад. Энийг зөрөгтэй тийм ээ арч яа. За үгүй ядаж энэний 3-ны 1-ийг энэ жил дээр шийдээ. Бид нар шийтгэх гэж байна шүү. Тэ? Тодорхой хэмжээнд энэ бол одоо үгдийн тийм нүсрэх сартал биш. Үндэ Петродачи компанийг энэ дээр өст үнэхээр таны хэлдгээр харамч хүн хоёр төлдөг гэдэг шиг. Одоо хүн мал хорчих юм болов уу? Нарийнч хүү гэсэн байлтай байна. За бас одоо бид нар бас төрийн байгууллагуудаас өөрсдөө хариуцлахыг үүрэх ёстой. Энэ одоо хоёр улсын гэрээний дагуу явагдаж байгаа мөнгөл ажиллагааны өдр тутмын хянжаага газрын цусны хэрэглэх газар маань ч гэсэн энэ дээр бас хариуцлахгүй ажиллаж байна гэдэг. Аха. Та нарт эрхтэн халтах тийм их баа юу? Бид нар тийм бид нар шаардлага зөвлөмж хөрвүүлдэг. Бид нар бол одоо очиод лацдах хэрэг байхгүй шүү дээ. Мэргэжлийн хяналтын хүн чи юу гэдэг вэ? Бид ихдээ очихдоо мэргэжлийн хяналт руу очиод ингээд за та нар газар дээр ийм төрчлийг харсан биз? Албан ёсныхоо зөвлөмжийг хөрвүүлээд хин компанид. Шаардлагатай бол захааны арга хэмжээ ав. Аа бүр шаардлагатай гэх юм бол шаардлагатай бол эрүүл харьцах тац. Татах хэмжээнд дог очиод багшгүй харагдаад байгаа ингээд харахаар тийм ээ. Одоо бид нар шинэ яд өнөөд далаад нефт тээвэрлэж явсан ус онгоц цосолдчоороо тэнд мал шуу амтан ямар байдалтай болдог вэ гэдэг. Ямар хэмжээний бид нар зардал гаргаж тэр далайг цэвэрлдэг үлээ. Тийм л байдал харагдаад байгаа зү энэ чинь. Тэгээ энэ бол илгэмтрийн байдалтай. Гэхдээ энэ чинь одоо бүр бэлж байгаа шин 2-3 жил биш. Үүсэн түүхэн Сохо компани дорнтын тал дээр өрөмдлөг хийж явах үеийн л ингээдээ тэр өрөмдлөгийн шаар тийм ээ. Өрөмдлөгийн одоо явцад гарч ирсэн холилцоо одоо бүх л хогийг нийлүүлээд ийм аваалга болцсон сууж юм л да. Энийг шидэгт тарвтаар хэмжээ ойрын үед авна гэж найдаа. Газрын төсний газрахнаас хаста бас хариуцлага нэх бол цаг болцсон байна гэсэн үг үү тийм ээ? Үнэ яагаад гэвэл энэ хоёр улсын засгийн газрын хооронд энэ Петродачин компанид хийгдсэн энэ тусгай гэрээний үйл явцыг бол хянаж байгаа төрийн захааны байгууллага бол газрын төсний хэрэглэх газар. Тэгэх дотор хэмжээний бизнесийн үйл ажиллагаа сайжирж байгаа Монгол улсад одоо төсөлт орж байгаа орлого нимгэдэж байгаа сайн юм байна. Бас мулчлахгүй. Гэвчих сайнаас он сурахын төлөө энэ байгаль орчны бохирдлыг бохирдлыг л одоо үгүй болох тийм ээ. Нөхөн сэргээх.
ийм нөхрөл үүсэхгүй байх одоо үрдэн өдөр тутмынхаа хяналтыг тавьж байгаа субъект бол газрын тосны хэрэглэх газар Дорнтой аймгийн байгаль орчны мэрэгчлийн хяналтын газар. За нөгөө алтын авдрыг нь хаях хуй гэдэг ийм айц бидэнд байдаг хэрнээ бид улам бүр сүтгүүлээд авдраа өвдүүлээд үлдвэл ямар хэрэг байх вэ? За та жоохон яриагаа ахын ой салбар үсний 90 жил яа гэж хэлсэн болооч бас танаас жоохон ам асуучлаа л да. Яг танд сүлж байгаа боломж 1 минутыг би танд үлдээе те. Бас ой салбарынхандаа хандаж юу хэлэх гэсэн чи. За ой салбарынхан маань бол одоо үнэхээр нэг тасаа бид нэг баялаг ард юм л да. 18 сая га одоо 3 сая хүнтэй хэм бол бид чинь нэг хүн 6 га ойтой. Гэхдээ чинь Монгол улс бол нэг хүнд ногдохтой ой баялагаараа бол дэлхийд дээгүүр харинд орох хэмжээний баялагтаар та. А гэлээхтэй баялагт ирдэх бас үү. Тэгэхээр ойг хамгаалах үйлсэлрээсээ хүм байгаль орчны хамгаалах хүн үйлсэл үйл хэрэг бол хүм бүрийн иргэн бүрийн үүргэ. За энэ дотор манай ойн салбарын хэм бол үнэхээр нэр төртөө гүйцэтгэж явж ирсэн байна. Гэвчиг энэ зах зээлийн бужигнаан дотор үнэхээр нэг хэсэгт оройтлт орсон. Гэвчиг одоо бид нар сэргийг шаарлахтаа байна. Мэргэжлийн байгууллагуудаа шунд зээлэр болцоо та техникээр анх хэрэгтэй байна. За ойн салбарынхаа одоо боловсон хүчний чадамжийг нэмэгдүүлэх талаар ажиллачлан байна. Бид дэлхийн доллар л дараагийн одоо жилүүдэд ямар хэмжээний нөлөө авчрахыг үнэхээр таашгүй. Дэлхийн ертөнцөөсөө байгаль ертөнцийн оролцоогоор өөрчлөгдсөн тодорхой. Тэгэхээр энэ баялгаа хамгаалах ариун үйлсд одоо ялангуяа шин цагийн ойчт 90 жил үүсгэж ирсэн энэ салбарынхандаа баярлалаа. Бас одоо ойн баялагын бүргий нөгөө талаас бидний өмнө хийх нөрх ажил байна. Гэхдээ энэ бол Монгол иргэн бүрийн үүрэг шүү гэдгийг л одоо хэлээ да. За баярлалаа их мэдвэгчтэй өнөөдөр манай студид байгуулагч ногоогч яамны бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дараа хамтлаг ажиллаж за үзэгч та бүхэнд бас шаарлалтай мэдээллүүдийг өгсөн байх гэж бодож байна. За тэгээд нөгөө асуудал дээр бас тийм ээ холбогдох газруудтай хамтарч ажиллаж хариуцлага тавьчих юм аа. Цэвэрлэхгүй бол үнэхээр одоо байгаль орчны бохирдод байгаа гэдэг дахиад хэлээд тийм ээ. Би бас нүд цоч хэрэггүй гэдэг шиг ингээд байгаль орчны одоо бохирдолтой бид үнэхээр өдөр шөнөгүйл хасан бүтэн сангүйл тэмцэх хэвээр. Би бас газар зүйн хэрэглэх газрын дараа бас студид байж бас амийг нь асуух хэвээр юм шиг байна. Ингээд таахарч утсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Баярлалаа өнөөдөр.